За, сайн байцгаана уу сонсогчдоо, үзэгчдээ, The Conversation with Gisette podcast-ны маань энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Тэгээд энэ удаагийн маань зочноор Trends цэг мн үүсгэн байгуулагч, одоо social ертөнцөд Балушка нэрээр танигдсан Балан Эрдэнэ эгч маань манай студид ирсэн байна. Тэгээд яа. За, ярилцахаар цаг гаргаж урьсанд их баярлалаа. Бүгдэд нь өнөөдрийн мэндийг хүргэе. Тэгээ би бас аягүй их баярлж байна л да. Яасан бэ гэхлээр одоо эн чинь нөгөө нэг яг эд янз бүрийн коронавирус энэ тэр гээл те ард түмэн аймар айц үүдтэй байгаа үед ингээд цаг заваа гаргаад яг манай студид манай урилгыг хүлээж авч ингээд ирсэн байгаад маш их баяртай байна. Аа, тийм байгаа юу? Айц үүдтэй байгаа юу? <laughs> Харин тий, хойлоо мэдэхгүй яг. Надад бол нэг тийм ойрд ажиглаад байхад жишээ нь манай жимийн багш юугаа масктайгаа зааж гин. Тэгэхээр зүгээр юм нэг сонин амьдрал ингээд яг маскны ард хэвийн үргэлжлээд байгаа надад бас их сонирхолтой харагдаад. Тий, танай төв ч гэсэн. Аа, харин тий, бүүнөр масктай гэхдээ хэвийн үргэлжлээд байгаа. Сонирхолтой л байна. Кино шиг. Аа, гэснээс бас нөгөө нэг та сүүлд яасан бэлээ? Нэг ретвит хийсэн бэлээ. Coronavirus ингээд болоод байж байхад төрийн ордонд ингээд хар зах ажиллууллаа гэд тэгсэн чинь тэнцээ нэг 8 чи ингээд урлагийн ингээд үнэт бүтээл дээр хадаас ингэж зоосноо ингээ яасан бэ гэдгийг ингээд 8-аа эрхлээ явж гин гэдгийг та нэг ретвит хийсэн байсан шүү. Тэрийг та юу гэж бодсон? Тэр аягүй юм одоо нөгөө символ гэж хэлдэг штэ. Ийм бэлэг тэмдгийн чанартай асуудал гарсан байлээ. Би тэрийг хадаас хадсан гэж мдээгүй байхдаа урд өдөр нь хараад хүмүүс ер нь аягүй их дургуутслаа илэрхийлсэн штэ. Аа, харин тийм. Тий. Тэгэхээр тэр чинь шуурсан. Олон нийт ер нь ингээд би энийг их сүүлийн үед хэлдэг болчхоод яа харгагүй нэг юм ухаантай байгаад байгаа байхгүй юу. Тэд нар чинь нэг тийм ухаан байгаа дотор нь нэг юм энэ ингэж болохгүй дээ гэсэн мэдрэмж нь байгаа учраас дургуутслаа илэрхийлээд байгаа шээ. Тэгэхээр эн чинь одоо арилжаа 8 гэдэг бол мэдээж нийгмийн нэг чухал салбар тий, орлого олно, хүний аж ахуйг тэтгэж байгаа. Гэхдээ нөгөө хүний амьдрал чинь өөрөө тэрнээс хамаагүй өргөн хүрээтэй агуулга тий. Тэрэн дотор ч одоо соёл урлаг байна, оюун санаа байна, шашин мөргөл байна тийм үү? Аа, харьцангуй яг арилжаа гэх юм уу бизнесмен болохоор илүү хүний нэг илүү биологийн хэрэглээ гэх юм уу ахуйн хэрэглээ энэ тэр тал руугаа байдаг штэ ер нь. Тэгэхээр тэр чинь миний бодлоор олон нийтэд гэх юм уу ард түмэнд төрийг юу гэж үздэг вэ гэдэг одоо концепт нь хүндлэл нь илүү тэр өргөн агуулгаараа байдаг учраас тэрийг ингээд аваачаад ганцхан тэр нөгөө амьдралынх нь нэг л хэсэг энэ гадуур байгаа нэг хэсэг болгоод хувиргачихаар дургүйцээд байгаа байхгүй. За ингээд дургуутсаж дуусаагүй байсан чинь бүр одоо бүр бэлэг тэмдгийн чанартай жинхэнэ одоо нөгөө нэг тэр амьдралын бусад гоо зүй сайн сайхан уран сайхан урлаг тий тэрийг илэрхийлж байгаа бүр бэлэг тэмдгийн тэр олуулаа нийлж бүтээсэн бүтээл дээр нь хадаад хаячихсан байхгүй тий. Тэр өөр харин тий. Наадах чинь тэгэхээр чинь зэрэг өөрөөр хэлбэл төр өвөнд ингээд нэг урдаа байгаад ч юм уу нэг төрийг нэг харьцангуй Монголын соёл шүү дээ. Илүү нэг дээр оршоод ч юм уу тий. Тийм олон нийт нь урдаа явж байгааг л энэ яг илэрхийлэл болоод байна л да. Харьцангуйгаар концепт гэх юм уу ингээ ойлголтын хувьд хүндлээд гэх юм уу илүү ингээд юу нь байгаад байдаг. Концепт нь бол байгаад байдаг. Тэрийг нь болохоор дотор нь байгаа хүмүүс дотроосоо ингээ алаад байдаг. Аливаа нэг юм үнэлэмжүүдийг тий үнэт зүйлс рүү хадаас хадаад шүү дээ. Тийм өстой аягүй юм бэлэг тэмдгийн чанартай. Ийм юм болсон байлээ. Энгийн юм шиг мөртлөө. Бас хүмүүс аймар яасан байлээ л дээ. Тэрний 8 чи хүмүүсийг аягүй их яаж байна. Тэнэг мангараар нь дуудаж тэр нь болохоор надад ингэж санагдсан. Одоо тэр хүмүүс бол тэнэг мангар гэхээс илүүтэйгээр зүгээр одоо victim гэх юм уу одоо монголчл одоо монголоор хэлэх юм бол зүгээр тэр хүмүүсийг үүндээ мэдэхгүй л байгаа мэдэхгүй байгаа. А тэгтээ мэдэхгүй байгаа нь тэр хүмүүсийн бас буруу юу гэвэл үгүй. Яагаад тэгэхээр яг тэгэж ингэж шуурснаас хойш л одоо хүмүүс чинь ийм том ийм гайхамшигтай ийм урлагийн сод бүтээл байдаг юм байна гэл дөнгөж нэг мэдэж эхэлж байгаа шүү дээ. Гэтэл дөнгөж л бид нар ингээл арай гайгүй гэсэн ч юм уу мэдэхгүй хүмүүс нь ингээд мэдэж эхэлж байхад тэнцээ байгаа яг бараагаа зарах гээд яг ирсэн хүн бол одоо мэдэхгүй хатах нь бараг аргагүй ч юм шиг те. А тэр хүмүүсийг бас тэгж шүүмжилсэн үү? Шүүмжилж байсан. Одоо мэдэхгүй миний Facebook-ийн орчинд бол бас яг тийм юм явж байсан. Одоо яг төр талаа одоо юу гэмээр чинь тэрийг зохион байгуулж байгаа хүмүүс талаасаа илүүтэйгээр жоохон ингээд мангар юмнууд гэдэг ч юм уу. Асуудлыг ингээд жоохон ангилж харах юм бол ийм штэ. За, ёс зүй энэ тэр гэдэг жоохон энийг тэр хувь хүмүүсийн ёс зүй гэдгийг түр хойш нь тавих юм бол. Энэ хариуцлага гэдэг чинь харьцангуй ингээд ерөнхийдөө системийн юм уу дүрмийн асуудал шүү дээ. Тэгээ хэн хариуцлага хүлээх ёстой юм гэдэг юм. Тэр чинь тэгээ тэр ордны одоо зохион байгуулж байгаа гэх юм уу, тийм үү? Тэр хүмүүсийн гар дээр ядаж таван зүйл заалттай дүрэм сануулга тавьсан юм уу? Угаасаа ороод тэр хүн чинь бараагаа зарах гээд орж байгаа юм чинь. За, тэгэхээр энэ хэн хариуцлага хүлээх ёстой вэ? Хэнийг буруутгах ёстой вэ гэхээр над нэг юм Монгол хүмүүс нүднийхээ өмнө харагдаж байгаа ингээд нэг нөгөө хүчгүйгээ барьж аваад ингээд зодолдоод байдаг ийм тал байдаг санагддаг байхгүй. Аль хүчтэй нь буруутай шүү дээ. Тэр ордныг бараг хэн хамгийн хүчтэй вэ, те? Тэр ордонд байгаа тэрийг зохион байгуулж байгаа юм сэтгэж байгаа илүү боломжтой байгаа, илүү тэрийг ойлгож байгаа хүмүүс нь илүү буруутай шүү дээ. Аа, худалдаачин гэдэг хувь хүн рүүгээ буцаад орох юм бол тэнд нэг асуудлыг хоёр өнцгөөс харах юм байгаа байхгүй юу. Нэг нь бол тэр хүмүүс чинь сая хоёулаа ярьж байгаа шиг амьдралыг зүгээр тэр худалдаа арилжаанаасаа илүү том хүрээнд урлагийг оруулаад өөрөө өөрийгөө одоо бүтээсэн байна уугүй юу гэдэг энэ аягүй суурь асуудал руу явна. Тэр ханыг чи юу гэж бодох вэ те? Хатаасаа хатах уугүй юу? Аа, энэ маань болохоор ингээл цаашаа одоо нөгөө бөөсний үлршил манай улсын хүн төлөвшил боловсрол гэдэг ингээ яваад байна шүү. Аа, үгүй, нөгөө талаас нэг юм жоохон юм экстрим өөр талаас харах юм бол duty одоо миний үүрэг те. Би юу хийх гэсэн юм зарах гэж орсон. А тэрийгээ чи 100% хиймээр байгаа байхгүй юу? Харин тийм бас хиймээр ш. Бас ингээд харагдуулчмаар ш. Харин тийм хиймээр байгаа байхгүй тий. Тэгэхээр тэр хиймээр байгаа тэр дундуур нь зохицуулалт хийх үүрэгтэй байсан хэн бэ гэдэг рүү л бид нар олон нийт харьцангуй миний харж байснаар уг нь тийшээ бас шүүмжлээд байгаа шиг байлээ л дээ. Ордны талынхныг. Тэр бас нэг ойрд харагдсан нэг тийм аймар хөнгөн юм шиг мөртлөө хүмүүсийг бэлэг тэмдэг тий. Гүнзгий бас нэг агуулгатай тийм нэг юм байсан. Тэгээ би бас ингээд үргэлжлүүлээд Твиттерийг ингээд гүйлгэлээ. Таны Твиттерийг чинь. Тэгсэн чинь юу бас нэг айгуу сонирхолтой надад айгуу ойр байсан твит нь болохоор нөгөө нэг залуучууд ер нь одоо өөрийнхөө доод үеийн хүмүүстэй ингээд уулзахад маш гоё болдог шүү. Одоо бидний доод талын үеийнхэн бол шал өөрөөр сэтгэж ингээд хамаагүй илүү ингээд нэг өөр давалгаа ингээд үүссэн байна. Бидний дээшээ үеийнхэн бол одоо ичиг ичиг <laughs> гэсэн нэг тийм санаатай яг юм твит байсан. Тэгээд бас респонс бас айгүй сайтай. Тэгэхээр яг тэрэн дээр болохоор арай жоохон юм өөр давалгаа үүсээд байна гэдэг нь яг ямар өөр тэр өөр нь яг ямар өөр байна вэ? Таны харж байгаа нь. Наадах чинь нэг ийм эхлээд тэр яг уу би өмнөх үеийнхнийг эхлээ ярьчих тий, дараа нь залуучууд ярихын тулд тэгэхээр нөгөө доор нь чи бодвол харсан л байлгүй чиний аав ээж чинь өмнөх үе үстэй хүмүүстэй гээл тий. За энэ чинь өмнөх үегүй аав ээжгүй үнэт зүйлгүй хүн гэж ер нь байхгүй шүү дээ. А гэлээ гэхдээ бид нар энэ хувийн одоо энэ байгалийн гэх юм уу харилцаанаасаа илүү өргөн хүрээнд ямар үе яваад өнгөрөв, манай энэ үеийн алдаа оноо ямар байсан бэ гэдгийг одоо харахаас өөр арга байхгүй шүү дээ. Тийм. Тэгээ ерөнхийдөө би тэр твитэд бол бас ийм энгийн түрүүний миний хэлдгээр үргэлж илүү хүчтэй, илүү боломжтой байсан илүү хариуцлага хүлээнэ гэж хэлээд байна ш. Тэгэхээр илүү боломж дунд явж исэн тэр одоо шийдвэр гаргаж исэн улс төрчид гэх юм уу те төсөв мэдчихсэн тэр үеийнхнийг хэлээд байгаа байхгүй. Тэдний чинь ах эгч нар энэ тэр гэж жоох юм нөгөө нэг инсайдер үг гэж хэлдэг штэ. Тийм үг бас үүсчээд байгаа юм л даа ах эгч нар гээд. Тэгэхээр зэрэг эднэр маань тэр ах эгч нар маань юу вэ гэхээр ийм байгаа юм л даа. Би тэр хүнийг 55 тай 65 тай гэж жишээ нь шүүх гээгүй шүү дээ. Тэр бол байгалийн жам. А зүгээр манай энэ систем гэдэг юм чинь одоо би уучлаарай энэ гоё залуучууд үздэг подкаст. Үгүй зүгээр. А юу вэ гэхээр систем бол бодитой байхгүй юу? Бодитойгоор одоо жишээ нь эзэнт гүрний хэлбэртэй улс төрийн систем оршиж исэн үү, оршиж исэн. Илүү одоо феодалын маягтай энэ тэр гээл те. А тэрнтэй адилхан одоо тэр манай улсын туулаад гарсан коммунист одоо яг хуу социалист гэхээр коммунист гэхээр аль аль нь жоох юм онолын маргаантай байдаг. Гэхдээ тийм одоо төр нам хоёр нэг байдаг систем. Бас бодитой байхгүй. А тэрийг бодитой гэдгийг одоо өөрөөр хэлбэл 90-ад онд ч юм бол айгүй романтик ингээд за ингээд дуусчлаа гэж бодсон байхгүй. А гэтэл чинь тэр системийн хүний сэтгэлгээнд үлдээсэн ул мөр тий тэндээс системийн тэр хүнийхээ энэ дотор шингэж үлдснээсээ болоод улсын орны системд гэх юм уу нийгэмд гарч байгаа үр нөлөө энэ тэр нь бүр ингээ академик энэ тэр онолын судалгааныхаа түвшинд зөндөө олон оронд ингээ судлагдаад. Жишээлэх юм бол одоо энэ постком орнууд гэгддэг энэ тэр гээл тэн дотор чинь одоо саяхан манай түрүү жил Чехийн тий ардчиллын гажуудал энэ тэр гээл янз бүрийн сэдэв яваад шүү дээ. Тэгэхээр эднүүс чинь хаа байсан тэр жишээн дээр Славын оронтой яагаад манай энэ нүүдэлчин Монголын зарим нэг улс төрийн шинж тэмдэг нийгмийн одоо ийм эмгэг гэх юм уу давхцаад идэв. Өөрөөр хэлбэл өмнө нь оршин байсан систем нь бодитой, тэндээс үлдсэн үр дагавар нь бодитой байхгүй. А тэрийг агуулж байгаа тэр хүмүүсийн одоо магадгүй та нарын ч юм уу миний ч юм уу амьсгалж байгаа амьдарч байгаа хот эргэн тойрон энэ амьдралд үлдээж байгаа одоо legacy гэж хэлдэг шүү дээ тий. Өв нь бас бодитой л биш үү. Тэрийг тэгээ бид нар одоо ингээд ярихгүйгээр цаашаа чирээд явна гэдэг чинь. Одоо би бол ингэж бодож байгаа. Би 80-ад оных. 80-ад оных гэхээр бид нар чинь нэг 2000-ад он төгсөө те. Нэг бас та нарыг бодвол нэг юм жоох юм соцком юу шинж тэмдэг байгаа штэ. А гэхдээ бол энэ яг манай шилжиж ороод хийх гээд байгаа энэ нэг чөлөөт зах зээлийн эдийн засаг гээд байгаа ч юм уу энэ ардчилсан тогтолцоо энэ тэр гээд байгааг чинь миний бодлоор анхны менторууд нь бид нар байхгүй. Тэгэхээр бид нар одоо яах юм ингээд шүүгээд эсвэл та нарт нэг тийм зай чөлөө гаргах гээд ингээд явах бол үүрэгтэй гэж бол би бодод байгаа. За хоёрдугаар залуу үеийн хувьд юу нь өөр байна вэ гэж та асуусан шүү дээ. Тэгэхээр энэ дээр би хоёр зүйл энэний өмнө би бас нэг сая компанийнхантай ярьж байгаад хэлсэн хоёр зүйл байхгүй. Нэг нь бол яг саяны миний хэлсэн шалтгаанаар та нарын өсөж өндийсэн бас систем эрх чөлөөтэй байсан бас бодитой байхгүй. Тэ? Үнэн. Тийм учраас та нар танараас арай юм илүү эрх чөлөөгүй, интернетгүй, компьютергүй, смарт утасгүй тийм орчинд өсснөөс ерөнхий шинжээрээ бол өөр байх нь бас мэдээжийн үр дагавар шүү дээ. Бас тэр бодитой. Тэгэхээр зэрэг одоо би ингээл түрүү жил Хятад явсан, Орос явсан тэр гээл ингээл чи том том одоо empire хуучин empire-ууд ингээд том гүрнүүдээр яваад эргэж ирээл харахад жишээ нь надад ингээл play time дээр байж байгаа залуучууд эдрийг харахад гарцаа авахгүй одоо та нар бол эрх чөлөөний бүтээгдэхүүн байхгүй. А та нар тэрийгээ яг уу нөгөө төрж үзээгүй хүн төрөхгүй ах хямрыг мэдэхгүй гэдэгтэй адилхан. Мэдэхгүй л байхгүй юу. Би бол эрх чөлөөний бүтээгдэхүүн юм байна. Би бол эднээс эднэр энүүгээрээ илүү өөр юм байна ч юм уу те. Тэгэхээр зэрэг тэрэнд нь би одоо магадгүй хэн нэг одоо чамд ч юм уу те итгээд байгаа гэхээс илүү би эрх чөлөөнд итгээд байгаа байхгүй. А тэгээд тэрийг бас харахаар нэг тийм юу санагдаад байгаа юм. Ийм баталгаа яг ингээд нэг тийм байна даа гэдэг надад бас итгэл өгөөд байгаа. Feedback өгөөд нь шүү дээ. Аа хоёрт болохоор хоёрдугаарх нь арай илүү одоо сэтгэл зүйн гэх юм уу да илүү. Хоёр дахь нь болохоор саяных шиг ийм бодитой ийм реалны шалтгаануудаас илүү чи ерөөсөө итгэх хэрэгтэй байхгүй. Би ерөөсөө л чамд ингээл итгэнэ гэж шийдчих хэрэгтэй байхгүй. Тэг эн чинь миний эн чинь буцаагаад ингээд харилцан процесс бүтээн штэ. Би чамд итгэхгүй гээд ер нь тэгэхдээ яах юм бэ тийм биз? А би зүгээр итгэнэ гэж шийдчихэж байгаа байхгүй. Чи хүн чамд итгэж байхад бол чиний одоо буцаад яах вэ гэдэг чинь бол итгэхгүй байгаагаас шал өөр шүү. Аа. Тий, тэгэхээр өөр сонголтууд. Итгээд үзэхээс өөрөөр итгэж болох байсан уугүй юу гэдгийг мэдэх боломжгүй гэдэг чинь гоё үг байхгүй. Аа. Тэгэхээр зүгээр нэгдүгээрт бол би бараг саяны янз бүрийн системийн шалтгаан одоо тий анализ гэдэг юм уу эсвэл рационал юм учир шалтгаануудаас илүүтэйгээр бараг зүгээр нөгөө юу гэж хэлдэг штэ. Сэтгэл зүй юм уу spiritual гэж хэлдэг штэ. Оюун санааны хувьд тий шууд шийдэж байгаа л байхгүй. Аа. Тий тэгээ би зүгээр шийдэх ёстой гэд бодоод байгаа юм манай үеийнхэн энэ тэр. А тэрийг дээшээ жоохон дээшээ жишээ нь над дээр өмнөх үеэс ирж байгаа одоо юу гэдیں те яаж хандж ийн энэ тэр гэдгийг би ч бас өөр орон моронд байсан юм чи харьцуулж мэднэ штэ. А итгэхгүйгээ шийдсэн байхгүй ер нь манай үе чи. Аа. Тэ? Тэгэхээр би тэр тэд нар ингээд тийм байх ямарыг ч бас мэдж байгаа болохоор а бид нар бол тийм байж болохгүй дээ л гэж бодож байгаа. Аа. За тэгээд юу таны хувьд ингээд айгүй их үзэл бодлоо хүчтэй ерөнхийдөө ингээ илэрхийлж байгаа шүү дээ. Нэг тийм имиж ингээ ер нь байгаа шүү дээ. Тэнгуутаар эргүүлээд хүмүүсээс ирж байгаа одоо тэр feedback, комментууд ер нь ингээд нэг паттерныг ингээ харангуут ер нь ямар байдаг. Одоо миний яг асуух гээд байгаа асуулт юу вэ гэхээр би бас таны нэг нийтлэл чинь уншсан байхгүй юу? Эмэгтэйчүүдийн талаас ингээд аягүй их бичсэн. Тэгэхээр тэндээс би ямар асуултыг асуумаар байсан бэ гэхээр яг ийм хүчтэй дуу хоолойтой ч юм уу хүчтэй характертай эмэгтэй хүн одоо яг манай нийгэмд ч гэх юм уу яг энэ орчин тойронд ер нь массыг яаж ингээд хүлээж авч байна вэ? Тэр за одоо жишээ нь би чамайг Аягүй том асуулт. Асуулт чи гэхдээ яг ингээд хоёулаа ингээд багцлаад явахгүй нэг тийм нөгөө жишээ нь шувуу ингээд зэлж явахад урд нь 40% салхины ачаалал авдаг энэ тэр гээд тэгдэг штэ. Гарцаа авахгүй юм соёлын нэг тийм салхи зүсэж юм шиг ачаалал энэ тэр бол яг хуу ирж ирдэг л дээ. Тэгэхээр би чиний асуулт чинь жишээ нь би хүчтэй гэж өөрийгөө хэлэх энэ тэр бол их утгагүй шүү дээ. Тэ хичмээр шүү дээ. Тэгэхээр одоо жишээ нь чи тэгж харж байгаа юм байна. Би харин тийм миний өнцгнөөс л яг ингэж харагдаж байгаа болохоор Тэгээд яхад бол нэгдүгээр тэрвээ үнэхээр тийм байгаа бол тэр бол мэдэхгүй миний бодлоор давуу тал нь илүү их харьцангуйгаар шүү юу байна. Нэг тийм харьцангуйгаар бол хүйсийн харилцаанд те гоё юм эрх тэгш байдал гэх юм уу тодорхой юм би хүрээллийн ялгаа байна гэж бодоод байгаа байхгүй. Ерөнхий ингээ манай нөгөө нийгмийн одоо боловсролын нэтэргээсээ болдог ч юм уу соёлын уламжлалын чанартай асуудлууд бол байна. А гэтэл чинь тэндээс магадгүй миний амьдарч байгаа хүрээлэл орчиндөө ч юм уу бараг л илүү юм боломж их гарч байгаа юм шиг санагдаад байгаа байхгүй. Давуу тал бол илүү их. Нөгөө талаар бол чи ямар байх вэ гэдэг чинь жишээ нь нөгөө реакцаас хамааран өөрчлөгдөх чинь бас нэг юм юу хулхинэ шүү дээ. Харин жоохон тэнэг. Би ингээл нэг ийм байнгут хүмүүсийн стереотипыг одоо эмзэг газрыг хөндөө ч юм уу ингээд ах шиг байна. За би нэг ийм баймай гэдэг ч юм бол жоохон тийм нэг юм хулхины маяг юм болох гэдэг байхгүй тийм харин тийм. Тийм тэгэхээр нэг үр дагаврыг эсвэл би нэг яадаг юм болов уу? Их бодож тооцож моцож үйлдэл хийдэг юм болов уу? Аа. Тийм. Одоо яг энийг сая ингээд асууж байгаа нь юу вэ гэхээр одоо би дөнгөж ингээд жишээлбэл 20 гараад явж байна те. Их сургуулаа төгссөн. Тэгээд яг ингээд тодорхой хэмжээнд ингээд ажил хийгээд тэгээд ингээд яг яваандаа хүссэн хүсээгүй ингээд ажиглагдаж ирж байгаа байхгүй юу. Ер нь ингээд эмэгтэй хүмүүс одоо жишээлбэл яг миний хувьд подкаст хийх байдаг ч юм уу эсвэл видео хийх байлаа гэж бодоход тэр нь яалтчгүй нөгөө хүмүүс лүү чиглэсэн ингээд медиа контент ингээд хийж штэ. Тэнгуул тэр эргүүлээд хүмүүсээс ингээд хариу үйлдэл response ирж байгаа. Тэнгуул тэр нь зүгээр сүүлийн үед надад бодогдоод байгаа юм нь болохоор би яг энэ хүмүүсийн одоо хүсэж байгаа юмд fit in хийж одоо орох хэрэгтэй юм уу одоо тий feedback яг уу мэдээж яриаг хэрвээ үнэхээр шүүмжлэл нь аягүй logical байх юм бол тэрийг хүлээж авна. Гэхдээ нэг тодорхой хэмжээнд сөрөг комментууд нь бас байна л даа. Тэгэл одоо яадаг чинь тийм байна, ийм байна гэнгүүт нь би яг тэрэнд нь зориулаад яг тодорхой хэмжээнд fit in хийх ёстой юу? Эсвэл яг өөрийнхөөрөө stand out хийж буюу яг өөрийнхөө дүрмийг ч юм уу өөрийнхөө яг тоглолтыг гаргаж ирээд тэрнийг анги үргэлжлүүлээд явах хэрэгтэй юм болов уу? Тэгэхээр ийм нэг жижигхэн жишээ байлаа гэж бодоход тэр нь одоо бүр хүрээнд томроод ирэхлээрээ бас яад юм бол гээл гэх мэтчлэн нэг иймэрхүү бодлууд байсан. Тэгээ яг тийм бодолтой үед яг таны яг эмэгтэйчүүдтэй холбоотой За тэгвэл хэрвээ чи тиймэрхүү жишээ нь туршлага дурсамжаасаа үүдээд асууж байгаа бол Энэ нөгөө юу юм бэ? Эмэгтэйчүүдийн оролцоо хаана хязгаарлагддаг вэ гэсэн нийтлэл. Тийм. Тийм. Наадах чинь бас нөгөө сая ингээд систем бодитой гэдэг шиг би бас нэг энийг өчигдөр орой нэг баг бичмээр санагдчихсан юм а. Одоо жишээ нь за биологийн шинжлэх ухаанч байна уу, физикч байна уу энэ чинь ингээд энэ дэлхий дахин чинь салбар судлал одоо тий оюун ухааны бас ингээд архив хураагаа явж штэ. А энэ дунд ч гэсэн нэг том судлагдахуун болсон одоо энэ гендрийн харилцааны асуудал эмэгтэй хүн ер нь түүхэнд ямар дүртэй явж ирсэн. А тэр нь одоо жишээ нь эрэгтэй хүний сэтгэл зүйд нэтрэгээд юм бас нэг том энэ чинь чи бид хоёрын баг зүгээр нэг юм субъектив гомдол биш байхгүй да. Тэр шиг л тэгэхээр бид нар харьцангуй ийм жишээ нь өрх дотроо эмэгтэй хүчтэй байсан энэ тэрэ гэдэг. А гэхдээ бол эмэгтэй хүний нэг уламжлалт дүрм шүлэг найрагт юу гэж дүрслэгддэг байсан. Жишээ нь өнөөдөр ч гэсэн зурагтаар гарч байгаа рекламанд ямар дүртэй байна те. Одоо тэр одоо ингээл нэг бөмбөлөг хийсээд л зурагтныхаа өмнө ингээд л одоо эргэлзээ гэртээ гал тогоондоо дуулаад тийм үү. Харин тийм. Тэр эн чинь иймэрхүү нэг юм тодорхой хайрцаг дотор хийж ирсэн нь бол бас бодитой л асуудал. А тэрний чи дотор байх хэрэгтэй болоод тэрнээс гараад ирсэн чинь хэн нэг хүнд ингээд яах аргагүй тавгүй болоо оргих хүмүүс байдаг л та. Тэрний цаана учир шалтгаан ч байдаг. Тэгэхээр зэрэг тэр чинь нөгөө өмнөд өмслөө гээд шоронд хийж байсан л түүхтэй шүү дээ. Саяхан 20 дугаар зуунд. Дэлхий дахин. Энэ жишээг бодоход л ойлгомжтой байхгүй. Одоо хичнээн амар хувцас билээ. Тэрнтэй л адилхан шүү дээ. Чи ямар нэг тогтсон хэв шинж, хэв маягийн гадна талд гарлаа. Тэр чинь бол нэг тодорхой хэмжээнд ийм юу үүсэх нь ийм одоо өрөлт гэж хэлдэг шүү дээ физикээр тий. Үүсэх нь бол ойлгомжтой. А тэглээгээ дотроо ороод за болио болио гээд юбка өмсөө явж байсан бол чи бид тэр Одоо ингэж чадахгүй шүү дээ. Харин тийм. Тийм. Тэгэхээр наа асуудал чинь өөрөө бодитой байхгүй юу? А тэгэхээр тэр шүүмжлэлийн хувьд жишээлх юм бол намайг одоо за өгүүлбэр урт байна энэ тэр гэдэг бол энэ бол конструктив буюу ажил хэрэгч шүүмжлэл ирж штэ санал тий. А эсвэл үгүй одоо наадах чинь улс төрийн эдийн засгийн ухаандаа ийм байдаг гэдэг юм үзэл санааны шинжтэй байж болно. А нөгөө талдаа тэр биеийн гэж хэлээд байгаа байхгүй одоо чиний биеийн одоо өөрөөр хэлбэл одоо оршихуй гэдэг юм уу та чиний хүн, чиний байгаль тий. Энэнд хандна энэ тэр гэдэг чинь бол энэ бол цэвэр нөгөө хувь хүнийхээ л нэг тийм амьтны бараг араншингаар хийж байгаа үйлдэл шүү дээ. Тэгэхээр зэрэг чи оюун ухаанд хэрвээ хүн мөн бол бусдын тийм амьтанлаг инстинктээрээ хийж байгаа энэ тэр татж байгаа хайрцан дотор орж үлдэнэ энэ тэр гэдэг бол энэ бараг нөгөө таашаал гэх юм уу энэ тэрээс илүүтэйгээр бас хариуцлагагүй шүү дээ. Тэгэл нэг нь буцаал ингээл яваад байх юм бол цаашдаа тэгэл бүх юм хэвэндээ байх юм уу яах юм тий. Тийм харин тий яах юм. <laughs> Яах юм. Аа бас юу нийтлэлүүдтэй одоо яг уу айгүй логик баримт бодлого улс төр гэсэн яг ийм keyword-үүдийг айгүй их ашиглаж явж юм бичдэг юм шиг мөртлөө одоо би яг өөрийнхөө таны ажигласан ажиглалтаасаа ярьж штэ. Юм шиг мөртлөө надад болохоор бас ингээд нэг бүрчлэн ороод үзэнгүүт аймар spiritual гэх юм уу аймар мэдрэмжтэй санагдчихсан. Одоо яг шууд түс тас ингээл би одоо баруун зүүн тархины аль нэг тархины хүн гэж байгаа биш. Одоо жишээлбэл яг тэрнийг юун дээр харсан бэ гэхээр салхины тухай нийтлэл гээд байсан шүү дээ. Нийтлэл гэнэ салхины тухай бодол төлөө. Яг тэр бол бүр ингээд тэрийг уншаад аймар тансаг одоо дүрсэлж байсан гэх юм уу. Яг тийч яг habitat яасан хийсэн юу, эргээд эх орон гэдэг нь ийм юм байна гэсэн байдаг ч юм уу. Яг тиймэрхүү гоё гоё point уудыг гаргаж өгч байсан. Энэ дээр би нэг юм төстэй comment, төстэй сэтгэгдэл гэх юм уу их сонсоод байгаа л да. Ингээд олон хүн хувилаад бичээд байгаа юм шиг гэдэг. Аа. Тэ? Аа. Нөгөө тэгэхээр харьцангуй бас ерөнхийдөө би ч нөгөө нэг энэ жишээг их татаад байгаа байхгүй юу. Одоо жишээ нь бейсболын тамирчин Ичиро гэдэг алдартай. Энэ гэхдээ би тийм алдартай хүмүүс нэгтэй дүйцэж байгаа энэ тэр гэж буруу ойлгох вий те. Манайхан ч яг хэцүү шүү. Манай үзэгчтэй. Тий. Метафор буюу зүйрлэл хэрэглэх гэдэг яриад шүү дээ. Тэгэхээр Ичиро нөгөө нэг үнэхээр бейсболын одоо тэр хийт цохилт энэ тэр гэдэг үзүүлэлтийн хувьд бол ингээд одоо сугараад цойлоод те. Тэгэхээр зэрэг хүмүүс юу вэ гэхээр genius гэж мань хүнийг сод төрөлхийн сод гэсэн үг шүү дээ. Тэгэхээр Ичирогийн өөрийнх нь хэлсэн үг гэдэг байхгүй юу? Би бол сод биш ээ. А яагаад гэвэл би яагаад хийт цохиод байгаа би тайлбарлаж чадна гэсэн байна. Тэгэхээр энэ хүн чинь тэр багасаа хийж байсан сургуульд тэр өнцөг тэр юуг бүгдийг тооцоолоод тэрийг хэрхэн бүтээсэн замаа би өөрөө эргээд тайлбарлагдаж чадна. Одоо Япон хэлээр бол сэцүмэй кано гэж. Аа тэрнтэй бас адилхан л да. Одоо жишээ нь би яагаад чамд салхины тухай нийтлэл ойр байгаад яагаад жишээлх юм бол за Зимбабве гээд бичсэн одоо энэ Тийм Монгол Зимбабве хоёр юугаар адилхан бэ? Одоо жишээ нь манай улсын улс төрийн системийн хувьд ямар шинж чанартай болоод байна вэ гэдг нь чамаас нэг юм холдоод ингээд хөндий болоод байна вэ гэдгийг бас би тайлбарлаж чадах байхгүй. Аа. Яагаад гэвэл би тэрийг сонгож тэр жанр гэх юм уу юу хооронд зориудаар тухайн сэдэв амьсгалаа өөрчлөөд байна шүү дээ. Зориудаар тухайн сэдэвт тааруулж хэлийг солиод байгаа байхгүй юу. Аа тэгэхээр уг нь бол шүү дээ жишээ нь академийн одоо судалгаа энэ тэрт бол ийм хүн их бас далд байдаг ертөнц. Одоо personality гэж хэлээд байгаа шүү. Тэрийг хэн хийсэн энэ тэр гэдэг чинь нэг тийм мэднэ үстэй чи шинжлэх ухааны сэтгүүлүүд дээр нэг авторын тий нэр жижиг зураг байвал байгаад ингээ гол агуулга руугаа голж ийн гэдэг. А тэгэхээр эн чинь чи бүр тийм байхгүй харьцангуй зөөллөөд жишээ нь илүү жоох юм онолын дуулиар гаргахад л хүмүүс ер нь дургүй байдаг байхгүй. Тэ. Яагаад гэвэл энэ бас бодитой шалтгаантай. Хүн явж явж нөгөө нэг өөрөө өөрийнхөө оюун санаанаас гарсан абстракт гэх юм уу логикоос илүү хүнтэй харилцмаар байгаа байхгүй да. Тэ. Амьд хүн. Тэгэхдээ жишээлэх юм бол Шекспирийн чи юунуудыг одоо Шекспирийн тэр сод бүтээлүүд яагаад тийм гоё сод байдаг гэж бодож байна те. Энэ дээр тэр Элиот гээд одоо Америкийн бас юуны философч хэлсэн өөрөө бас байдаггүй Шекспир. Тэн дотор чинь гайхамшигтай дүрүүд байгаа сте. Тэгэхээр энэ чинь өөрөөр хэлбэл хийж байгаа хүний автор чи тэр дунд байх уу үгүй юу гэдэг бол сэдвээс хамаарсан ингээ одоо мэргэжлийн бас сонголт байд юм уу те. Тэгэхээр аль болох чи харагдахгүй байх энэ тэр гэдэг бол нэг бодлын бас их гоё гоо зүйтэй сонголт байхгүй. Энэ бол цэвэр хэн ч бичсэн хамаагүй тухайн сэдэв нэг иймэрхүү одоо агуулгыг иймэрхүү логикийг баримтыг агуулах ёстой энэ тэр гэдгийг байхгүй юм шигээр бичих те. Жишээлэх юм бол яг анзаарвал би зарим юун дээр би гэдэг одоо нэгдүгээр би жишээ нь огт хэрэглэдэггүй гэх мэт. Тэрийг яагаад тэгж ийн вэ гэдгийг би жишээ нь буцаагаад тайлбарлаж чадах байхгүй. Яагаад би эзгүй байгаад байна вэ гэдэг. А яагаад одоо гэрте байгаад гэх юм уу тэр дотор би байгаад ил гарч ирсэн бэ гэдгээ бас тайлбарлаж чадах байхгүй. Тэгэх хэрэгтэй сэдэв байгаа ч юм уу те. Тэгэх хэрэгтэй сэдвүүд бол бас байгаад байгаа байхгүй. Одоо тэр би 30 хүрлээ гэдэг чинь би 30 хүрч байгаа учраас. Хэн 30 хүрч байгаа? Та 30 хүрч 30 хүрсэн би байж ич. За би нэг ингэж хардаг боллоо ч юм уу гэдэг юм хэлж байгаа байхгүй. Тэгэхээр ерөнхийдөө бол сэдэв дотор өөрөө байх байхгүй. Ялангуяа байхгүй байх гэдэг бол энэ бас яг заримдаа зөвхөн академи ч юм уу судалгаа ч биш. Заримдаа цэвэр урлаг талаасаа ч хамаагүй. Энэ бол нэг юм гоё нуугдах байхгүй байхын нэг гоё бас тийм юм байгаа л да. Тийм, тэгэхээр зэрэг энэ дээр контраст үүсээд байгаа байхгүй юу? Тийм. Сонгож хийж байгаа учраас ч юм уу. Тэгэхгүй би ингээл нэг магадгүй би л нэг өнөөдөр надад ямар нэг юм энд мэдрэмж төрөнгүүт тэрийгээ л яваад идэг энэ тэр бол нэг л имижээр тусах л та. Тийм. Саяны нөгөө нэг 30 хүрсэн гэдэг дээр үргэлжлүүлээд Facebook-ээс ч илүү 30 хүрэхдээ ойлгосон 30 зүйл гээд бас яг бас айгүй personal тийм тэр хувь хүний өнцгөөс бичсэн. Тийм айгүй тэр бас айгүй ойрдсон байсан. Тэгээ гол надад яг айгүй их анзаарагдаж багцлагдсан сэдвүүд нь болохоор айгүй их тийм нөгөө self love буюу чи яг эцэст нь үлдэнэ. Одоо яг чи яг ингээд өөрөө өөрийгөө авч явна. Аа тэгээд бас яг нэг тийм эрэгтэй эмэгтэй хүмүүсийн харилцаа, эрэгтэй хүн ч гэсэн эрэгтэй эмэгтэй хүмүүсийн харилцаа байгаа ч гэсэн тэр эрэгтэй хүн бол бас нэг individual буюу бас нэг хувь хүн гэсэн тэр өргөлтүүд нь бас айгүй гоё санагдсан. Энэ дээр би нэг за хоёр зүйл те. За энэ дээр ч гэсэн хоёулаа яг саяны ярьдаг шиг. За энэ дээр би профайл өөрийнхөө одоо те энэ self гэдэг байгааг хасаад ярих уу, оруулж ярих уу гэдэг юм бас сонголт хийж болно шүү дээ. А хасаад яривал жишээлэх юм бол за сүүлд саяхан уншсанаас одоо from байна. Selfish байх, self love хоёр өөр гэдэг байгаа байхгүй юу? Selfish гэхээр чинь зэрэг одоо амиа бодох тий. Self love гэхээр чинь хэлээд байгаа өөрийгөө магадгүй хайрлах биш бүр хүндлэх гэж орчуулж л дээ тий. Тэгэхээр жишээ нь self love гүй хүн жишээ нь бусдыг хайрладаггүй юу гэдэг дээр бол жишээ нь from үгүй гэж байгаа байхгүй юу. А тэнгуут манайх чинь нэг тийм мэдэхгүй одоо зарим нэг утга уянгаараа ч юм уу те бусдыг л хайрл майрл хүн бай энэ тэр гэл нэг тийм эсвэл бусад хүн чамайг гүйцээнэ гэсэн нэг тийм ойлголт байгаад байдаг шүү дээ. Кино минон дээр нэг хүн л гарч ирээл чамайг дүрэх юм шиг юм шиг юм шиг. За яг үнэ. Одоо наад яар наадахаас чинь би дараагийн хариулт руугаа ормоор байгаа. Аа хоёр дахь нь болохоор зэрэг бусдыг тэр нөгөө одоо эрэгтэй хүнд би тэр юун дээр эрэгтэй хүний тухай бас 2 3 бичсэн. Жишээ нь би өөрөө тийм байсан байхгүй 20 хэд мэдтэй байхдаа одоо нийгмийнхаа л одоо ерөнхий одоо соёл урсгалтай тий. Тэгэхээр яг одоо чиний өөрөө чи хэлж байгаагаар эрэгтэй одоо миний нэг happy одоо сайн сайхан байх арга хэрэгсэл байсан байгаа байхгүй юу? Тий. Нэг л тийм түгээмэл ойлголт байгаад байна. Аа тэгэхээр чин сүүлдээ энийг бол би одоо ямар азаар чинь гэж бас бодоод байгаа л да. Хүнд тэгж ханддаг байсан одоо минь намайг л одоо сайн сайхан байлгаал чиний хэлж байгаагаар намайг нөхөөл тий. А гэтэл энэ чинь яг үнэндээ жинхэнэ одоо selfish гэдэг чинь энэ байхгүй юу? Яагаад нэг. Чамтай ав адилхан сэтгэл зүрхтэй, оюун санаатай, жаргал зовлонтой нэг одоо индивидуум гэдэг байгаа шүү дээ. Хүн те. Яагаад чиний ямар нэг аймар гэр бүл хийгээл те нэг тийм нэг юм идеал байна шүү дээ. Тэрний чинь чиний одоо нэг шатрын одоо юу болох хэвээр юм те. Аа. Тэгэхээр тэр сүүлд би нэг одоо бодоход багадаа янз бүрийн юм уншдаг л гэсэн одоо Кант маань тийм. Хүнийг хэзээ ч одоо инструмент буюу арга хэрэгсэл гэж битгий ханд те. Яг өөртөө зорилго байдаг шигээ тэр хүн бас зорилго байх хэвээр энэ тэр гэдгийг яг л тухайн үед айгу гангаан айгу ингээл тэр мэрийг хэлдэг л байсан чинь. Одоо нэг юм ингээл бид нар чинь ингээл те бүтэлгүйтнэ нь одоо хайрлан болино гэл ингэж явсаар байгаад одоо нэг юм ингээд жоох орой руу орж ирж штэ. Аа юу хэлээд байсан те. Тэгээ би энийг одоо хоёр зүйл байгаа. Нэг нь бол одоо бас удахгүй нөгөө Томьёо Бодёгийн бас нэг шинэ орчуулгын ном гарах гэж байна л да. Тэрэн дээр бол бас энэ залуучуудыг нэг энэ чи өөрийгөө яа хийгээ явж байгаа залуу хүн штэ ер нь. Харин тий хаа хаа. Тийм үстэй. Харин тий. Тэгэнгүүт л тэр залууд чи хүүхдэд чинь л одоо яасан ч их юм одоо нуруун дээр нь ачаа хүн байх ухаан мухаан хүн штэ. Тэр өөрийгөө юу ч гэсэн ингээл бүтэн болгох тий. А тэрэнд нь бол туслах ном энэ ад үзэгдэх эр зориг гэд гарч байгаа тэр бас нэг нэмэр болно гэж бол найдаж байна. Аа хоёрт нь болохоор бас нэг талаар одоо би нэг эрэгтэйчүүдийг бас жоохон ингээд чөлөөлөгдөөсэй гэж бас бодоод байгаа. Өмнөөс өөрөө яг уу ингэж жоохон Ингэдэг барьж исэн өмнө хувьд тий. Энэ чинь бас ингээд хүн штэ тий.Ааха. Тэгээ нэг мэдэхгүй яагаад чи манайд бол жишээлх юм бол хүүхэд гаргах мэдээж би өөрөө ч гэсэн төрж үзсэн учраас ямар одоо процесс байдаг, ямар ачаал би яг энэ бие дээр одоо ойлгож байгаа юм л да. Биеэрээ ойлгож байна. А тэгтээ нөгөө талаас бас оролцох ямар ч боломжгүй байгаа чинь бас өрөвдөлтэй байгаа сте. Тэрийг одоо жишээ нь хийх биологийн хувьд ямар ч тэрийг яг биологоороо хуваалцаж чадахгүй болохоор зэрэг жишээ нь шууд ялтай болчдөг ч юм уу те. Чамд энд ингээд тийм байна гэж бод. Тэгэхээр чинь хүнийг тэр одоо өгөгдлөөр нь ч юм уу зовлонгоор нь ялдаг ч юм уу ингээ хараад байхад надад нэг тийм өөрхийн бас өрийн бичиг айгүй ихтэй байна залуучууд. Харин тийм ойлгож байгаа. Тий. Тэгэхээр яг хөө харилцан айл нь би ойлгочлоо л да. Тэгээд мэдэхгүй би сүүлийн үед нэг юм сонин юутай болоод байна нэг юм эрэгтэй хүн өрөвддөг. Аа. Тэр нь одоо яагаад тэгж байгаа юм бол яаж байгаа юм бол юунаас болж байгаа юм бол? Яг ерөнхийдөө яг суурь нь одоо юу гэдэг юм бэ хүнийг нэг тийм одоо хуманизм энэ гэж хэлдэг штэ. Уран зохиолын ч юм уу эсвэл философийн ч юм уу нөлөө байд юм уу те. Тэрнээсээ гадна магадгүй найз нөхөд ийм янз бүрийн одоо бодлоос олсон юм болов. Надад нэг л тийм юу санагдаад байгаа шүү дээ. Ингээд илүү арай илүү жоохон ойлгож хайрлах хэрэгтэй юм шиг гэж бодоод байгаа л да. Яа, дэмжиж дэмжиж. Гэснээс одоо бас нэг ингээд хоёулангийнх нь ярианд айгүй ажиглагдчих шүүмжлэл дагуулах магадлалтай бас нэг юм байна. Айгүй нөгөө одоо миний хувьд бол бас подкастны хэдэн дугаарууд цацагдсан. Тэгсэн чинь тэрэн дээр болохоор айгүй их англи монгол хольж ярьж ийн гинэ. Тэгээ бас угаасаа яг сүүлийн үед нэлээд хэдэн жил ингээл яригдаал англиар хольж яриад cool гэж өөрийгөө одоо гоё харагдаж байна гэж бодоо юу гэсэн нэг тийм нэг шүүмжлэл байдаг штэ. Тэрний талаар та юу гэж боддог вэ? Яг энэ хольж ярих талаар. За наа чинь би одоо маш их шүүмжлэл сонсдог хүн байна л та. Тэгээд <laughs> нэгдүгээр жишээ нь англиар яриад хүн cool харагдах уу үгүй юу гэдэг энэ нэг бүр маш олон хэлдэг энэ коммент байгаа штэ. Сэтгэгдэл. Тэгээ чи юу нь одоо cool байх вэ? Харин тийм. Нэгд бол чинь одоо хүний уг нь жишээ нь өдрийн хоол мол шиг л уг нь юм байх ёстой юмыг яг хөө ингээ хаалттай нэгэн байсан ч юм уу гадаад хэлмэл хараахан нэг тиймэрхүү одоо жоохон хоцрогдсон хандлагаар хэлж байгаа сэтгэгдэл байхгүй да одоо англиар ярих га cool рэх гэлээ гэдэг чи. За нөгөө талаар хольж ярих энэ тэр бол бүр ингээд нөгөө одоо юуны одоо тархи судалгаа ч гэдэг юм уу те. Тэр талаасаа ч гэсэн миний альтрунасаас хойш бас хэлээд байгаа шиг бас бодитой. Хүнд тийм юу байдаг. Миний тархинд тийм онцлог байдаг. Тэр чи одоо билингвалууд, трилингвалууд гэд хэлдэг штэ. Хос хэлтэй, гурван хэлтэй. Аа тэгэхээр хүн тэн дээр нэг тийм тухайн юм ярьж байгаа момент энэ тэрт би cooler чи энэ тэр гэдэг юм бодох зав ер нь их байхгүй штэ. Яг үнэ. Тэ. Тэгэхээр энэ дээр би нэг хүмүүст жоохон ингээ уучлаарай юм жоохон онолын юуны юм яриад иж магадгүй. Жишээ нь ийм байхгүй юу? Хэлийг жишээ нь биений нэг хэсэг гэж ойлгох хэрэгтэй байхгүй. Хэлийг дэндүү ингээ бодлын буюу тархины оюун ухааны нэг хэсэг гэж бас үзээд байгаа байхгүй. Дандаа юм бид нар утга санаа, логик гэнэтэрээ ярьсаар байгаа. Гэтэл чинь чи одоо дуу алддаг ч юм уу те. Тийм. А энэ чинь одоо ерөнхийдөө бас нэг философид нэлээн сүүлийн үе рүү орж ирсэн энэ одоо феноменологи энэ тэр гээд байдаг байхгүй одоо Мерло-Понти энэ тэрийн. Тэр бол юу вэ гэхээр одоо чинь шувуу жиргээд хоорондоо нэг ритмээр жиргэдэг штэ. Хөгжим тоглож байгаа юм шиг. Хэл чинь бас хүний биеэс гарч байгаа хөгжим шиг юм. Биеийнх нь одоо айзан байхгүй. А тэгэхээр тухайн үед чи хүнтэй хамгийн ингээд гоё одоо бүр баймар байгаа ш тэнд байгаад бүр ингээ ойлголцмоор байгаад тухайн үед чи хамгийн best одоо шилдэг хэлээрээ ярьж байгаа байхгүй. Тийм. Одоо тухайн үед чи happy гэж хэлмээр болбол happy гэж хэлж байгаа шүү дээ. Тэ? А тэгэхээр энэ чинь хүний зүгээр биеийн өөрөө өөрийнхөө хамгийн гоё юм тухтай байдлаараа хэлийг сонгож хэрэглэж байгаа энэ бие юм а гэдгийг тэг биеийг нэх аймар битгий шүүлдэ тий. Тийм. Нэг хоёр тэгээ чи ойлгож байгаа шүү дээ. Тийм. Тэгээ ойлгож байгаа үед чинь нөгөө <laughs> би нэг юм өгүүлэг ярьчих сүүл жоохон яг уу онцгүй өгүүлэг ч магадгүй л тий нөгөө. Хоёр малчин хашаа зэргэлдээ амьдардаг байсан чинь нөгөө хуц нь нөгөө талын айлын ийм хойныг жоохон хээлтүүлчихгүй юу? Аа за. За. Тэгээ ер нь бол хүчээр бол тэгээгүй. Нөгөө ийм хойноос жоохон майлаад байсан. Аха. Тэгсэн чинь тэр хоёрын тэр нөгөө хээлтсэн асуудлаас болоод нөгөө хоёр эзэн муудалцаад. Аха. Танай хойно одоо манай нааш руу орж ирээд ингэлээ тэглээгээд нөгөө түн гэхдээ хээлтүүлээс тэрээс тэгээд бүр хятад өгүүлэг. Аха. Тэгээ бүр тэр чинь ийм бүр тосгон даяар юм болоо, тосгоны шүүх болоо болдгүй. Тэгээд сүүлдээ нөгөө айгүй эмгэнэлтэйгээр дуусдаг байхгүй нөгөө хоёр эзэн чинь. Тэгэхээр энэ чинь юу вэ гэхээр тэр хоёр хойны яг бие гэдэг юм уу тэнд байгалийн л нормалны юм явж байгаа байхгүй юу? Тийм үү? Тэнгүүт тэр дээр хүмүүс дандаа тэгж гарч ирж, үсрэн гарч ирж, нэмж орж ирж, сэлэм мэлэм ингэж барьж орж ирж энэ ингээд хээлтсэн байна. Мөрөөрөө болж л байхад чинь. Тэнгүүт мөрөөрөө хүн ярьж байгаа байхгүй да. Би ингээд надад чамд л би ойлгуулах гал ингээд энийг хамгийн сайн хувилбараараа л хамгийн хурдан бөгөөд сайн хувилбараараа. Японы одоо жишээ нь би шокемэй гэдэг Японы хэлний үг хэлмээр байхгүй энэ шокемэй гээд одоо бүх хүчээрээ гэсэн үг байхгүй юу? Бүхэл тэр одоо тэр англиар бол fully present те би тэнд л чамтай бүтэн харилцах гээд байгаа юмыг л тэгээ би бүр ингээд Twitter энэ тэр дээр холиол биччихдэг. Яг тэгвэл би тухайн үед нэг аймар бодож модож ингэж яахгүй би хуурах гаагүй хүн хуурах гаагүй байгаараа л толгойд орж байгаа бичиж байгаа нь тэр байхгүй да. А нөгөө талаар эсрэгээрээ ингээд холиод энэ тэр байж байсан ч гэсэн нормал юм шиг санагддаг тэр төвшөнд зүгээр албан хэл хоёр дахь хилийн хувьд очих хэрэгтэй шүү дээ. Би сая татаар явж ирээ 12 сард гүрний ам биц гээд бичсэн. Монгол бол тийм миний бодлоор бол загварын хувьд ингээд яг тэр одоо манай 13 дугаар зууны мууны ч юм уу ийм олон соёлд ийм хүлцэнгүй байсан тий нээлттэй байсан. Тэрэндээ айгу манай бас аймар чадал буюу одоо хүч байсан байгаа байхгүй. Би ч комплекс болсон байгаа шүү дээ. Нэг л хүн ингээл чам руу нэг happy гэж хэлэнгүүт нэг хэлээрээ ингээл дээрлэхэл одоо мэдэхгүй яах гэдэг юм шиг комплекс шүү дээ. Зүгээр сайхан ингээд гоё нээлттэй байх хэрэгтэй шүү дээ. Аа. Би бол бас бүр яг дэмжиж байна. Та миний боддгийг айгүй. А нөгөө талаар зүгээр нэг юм бол ийм а яах аргагүй жишээлх юм бол он л одоо бид нар хоёулаа ярьж байхад би patrimonial system гэж юу хэлж байгаа гэдгийг би яг тэр хувь хүний элдэв эмоц интерес ангид би яг системийн хэлээр нь хэлмээр байгаа байхгүй. Аа. А тэгэхээр би тэрийг Монголд хэрвээ тэр чинь тэр үзэгдэл нь онолын судалгааны энэ тэр яваагүй юм бол тэрийг тэр жаргон гэдэг яг мэргэжлийн хэлтэй нь яг авч хэрэглэх хэрэгтэй. Утгашуулах. Тэгж одоо жишээлх юм бол одоо англи гэхэд Францаас латинаас те хэдэн хувийн үгээ авсан байна. Япон гэхэд одоо жил тутам ямар их гадаад үг импортлж авч байна те. Энэ чинь нөгөө талаараа манай нийгэм бол бусдын хийсэн юмыг өөртөө тэрийг илэрхийлж байгаа үгтэй цуг шингээж авна гэсэн амбиц байхгүй. Энийг бид нар бол ялангуяа мэргэжлийн салбаруудад гарцаагүй хийх ёстой. Анагаах IT. А өшөө бүр энэ улс төрийн эдийн засгийн анализ те. А нөгөө одоо чиний түрүүн асуугаад байгаа тэр хувь хүний тийм үү мэдрэмжийн одоо тэр чинь бол жишээ нь яруу тансаг монгол хэлээр бид нар өнөөдөр сэтгэл зүрхээ илэрхийлэхэд хүрэх үү гэвэл хүрэх байхгүй. Тэгэхээр би чамд тэр салхины тухай энэ тэр юм бичихэд чамд би нэг аймар юм мэргэжлийн тэ ингээл нэг мэдэхгүй 2 3 хэл холио тийм байхгүй шүү дээ. Тэрэнд монгол хэл бол яг гэвэл монгол хүн энд оршсоор ирсэн монгол хүний сэтгэл зүрх нэг илэрхийлсээр ирсэн. Ялангуяа үйл үгийн хувьд маш хүчтэй хэл байхгүй. Тэгэхээр зэрэг энэ чинь ийм асуудлуудтайгаа ялгаж салгаад тий. А хэдий чи тухайн үед ингээд нөгөө spontaneous буюу яг тэр агшинд тэр хүнд чи бүтэн өөрийгөө илэрхийлэх гээд холж гин үү? А нөгөө талаар гэхдээ чи буцаж чадах уу гэдгээ бас хянах хэрэгтэй шүү. Бүтэн чи ямар нэг юм холихгүйгээр нэг хэл дээрээ бүтэн илэрхийлж чадах уу? За ингээд энэ чинь цаашаа нэгдүгээр хэл, хоёрдугаар хэл гээд ингээд зөндөө бас онолын асуудал болж хувирна. Окей. Та нөгөө нэг сая явж байгаад ирсэн гэдгийгсэн. Ер нь айгүй бас сонирхолтой орнуудаар явсан байл. Харин тийм, тийм жил байсан. Харин тийм. Харин тийм. Тэгээд ер нь аялах дуртай юу? Эсвэл зүгээр яг одоо яг албаны журмаар гэдэг ч юм яг үнэхээр аялах шаардлагатай болоод харьцуулалт хийх гэдэг ч юм яг тийм шаардлагатай болохоор явсан уу эсвэл ерөнхийдөө зүгээр одоо арай жоохон ингээд нэг чийлрээд <laughs> хөнгөн асуулт асуухад нөгөө хөнгөн асуулт нь одоо хөнгөн хариулж чадахгүй. Гэхдээ зүгээр. Ер нь одоо аялах дуртай юу гэвэл бас яг тийм биш ээ. За. Аа жишээ нь аялах гэдэг маань жишээ нь хоёр янз байх шүү. Одоо ялангуяа ийм нэг таашаалын чанартай аяллууд шүү дээ. Одоо далайн эрэг мэрэг. Тэр бол мэдэхгүй би ч дууссан. <laughs> Бүр үнэхээр ингээд сонирхол ч төрөхгүй болсон мөлий. Тэгээд нөгөө талаар бол бүр багасаа яг би тиймэрхүү л хүүхэд л та. Уг нь бол болж игэл бүр огт гэрээс гарахгүй амьдрвал хамгийн сайхан. Аа. Гэхдээ хүн чинь нөгөө энэ амьдрал тийм тэр чинь одоо нөгөө манай найз шоолоод байхгүй юм язгууртын амьдрал шүү дээ тэр чинь ингээд. Бүх хүмүүс нэгээд үйлчлээд номоо уншаад цонх төгөрлөг. Үүр дээр нь хүмүүс эргэдэг. Сууж байдаг тий. Жоохон дөхөж байгаа. Гэхдээ гарах хэрэг байна. Тэ явах одоо ажиллах яалтчгүй гарах хэрэг байгаад байгаа. Гэрээс гарах хэрэг. Тий, гэрээс гарах хэрэг бол бүр яалтчгүй байгаад байна. А гадагшаа явахын хувьд жишээлх юм бол чинь би Мадрид ороод одоо тэр хүн 14 хоног үздэг алдартай том музей рүү нь ороогүй л дээ. Хүндлээд ороогүй. Нөгөө очисон хойноо би Испанийн соёл гэх юм уу одоо тэр Христийн шашинд үзүүлсэн нөлөө одоо эзэнт гүрнийх нь түүх мүүх энэ тэрийг ингээд дэндүү мэдэхгүй очсон гэдгээ мэдэхгүй юу. Зүгээр л бизнес уулзалтаар очсон. Тэр шиг тэгэхээр чи аялах гээд аялаад байна уу эсвэл жишээлх юм бол тэр музейд ороод тэр нэг 16 дугаар зуунд тэр хааны өмсөж байсан ямар нэг юм харах гээд явж гинүү гэдэг нэг юм байна. Тэгэхээр магадгүй зүгээр мэдлэгийн чанартай гэх юм уу та. Ямар нэг юм бодож байгаа юмдаа юм асуулт хариулт болох маягтай болвол гоё байхгүй. Аха. Тэрэнд бол болж байна. Тийм. Гэхдээ яг аялал нэг гэрээс гарч байгаад явцсан хойноо бол хүн чинь нөгөө явсан нохой гэдэг шиг. Аа, яалтчгүй ингээд өөр хүн амьтантай чи харилцсан ингээл бас олон соёл чинь гайхамшигтай учраас сайхан л та. Аа. Шал өөр хэлийн, өөр соёлын хүмүүстэй учирна. Гоё өөр хоол идэнэ мэднэ гээл те. Аа. Аа түүнээс биш нэг манай шиг нэг заримдаа нөгөө юмыг нөгөө одоо Инстаграм гэх юм уу одоо нөгөө юуны чанартай юм цуглуулах чанартай тийшээ ийшээ явмаар чанартай тий. Нэг тийм нэг амбицаар хандах юу бол дуусчих шиг байна. Сонирхол тий. Аа. Тэр Инстаграм гэснээс би бас Инстаграмыг гүйлгэжсэн чинь тэнэ. Айгүй олон юу юм байл шүү дээ. Кино айгүй их үздэг. Тэгээд урлагтай холбоотой фидүүд айгүй их байсан. Тэгээд анх яг орч ингээд айгүй их акторуудын зураг мураг тий окей энийг заавал үзээрэй энэ тэрэ гээд явж ирсэн аа. Таны нөгөө V for Vendetta-гийн одоо киноны review гэх юм уу? Тийм бас нийтлэл байсан. Гэхдээ тэр нь бас надаа яагаад аймар гоё санагдсан бэ гэхлээр киноны review нүүд чинь ихэвчлэн хийц талаасаа эсвэл арай жоохон нөгөө урлаг тий artsy талаас нь бичсэн байдаг штэ. Тэгэхэд яг тэгэхгүйгээр таных болохоор нэг аль аль талаас нь ингээ оруулсан. Зөвхөн ингээд окей урлагийн ингээд гоо зүйн таашаал энэ кино бол өгч байна. А гэхдээ давхар тэр диалог цаанаа өгж байгаа одоо философи гэх юм уу тэрний нь хүртэл та ингээд янз бүрийн жишээ баримт одоо өөр хүмүүсийн онол гэдэг ч юм уу яг тиймэрхүү юмнуудаар нь баяжуулаад яг ингээд нэг багцныг юм бүр юм package тэй эрдэм мэдлэг ингээ хаясан байгаа байхгүй юу энэ чинь тэр нь бүр харин тэр нь бүр айгүй гоё байсан. Нийтлэл art critic гэх юм уу урлагийн шүүмж гэхээсээ илүү тэр яах аргагүй жоохон философийн тийм байсан тийм. Тэгээд кино өөрийн чинь нөгөө хэлж байгаа урлагийн хувьд бол нэг ийм байгаа юм аа. Энэ art for the sake of art гэдэг ер нь. Нэг тийм бас урсгал байхгүй юу. За. Тэр Японоос энэ тэр хэлэх юм бол одоо Акутагава Рюноске энэ тэр бас хэлдэг. Энэ өөрөө юу вэ гэхээр ерөнхийдөө жоохон урлагийг өөрөө өөрийнх нь зорилгын болж байна уу? Жишээ нь урлаг ямар нэг эдийн засгийн аж ахуйн ч юм уу нөгөө бидний хадаас хаддаг шиг юм үйлчлэх ёсгүй байна шүү дээ. Тэр урлагийг жоохон бүхний дээр эрэмбэлэх маягийн үзэл. Байхгүй. Ер нь бараг миний ерөнхий бараг үзэл бол тэр байхгүй юу. Тэгээ би урлагийн хүн биш боловч уран бүтээлчдийг маш их хүндэлдэг. Гоо зүй гэдэг юмыг аймаар чухалчилж авч тэр Достоевскийн тэр одоо гоо сайхан ертөнцийг аварна гээд жоохон буруу тарчихсан үг шүү дээ. Тэр чинь бид нарыг одоо хамраа өндөрлө мөндөрлө гэж хэлээгүй л байгаа байхгүй та. Тэ? Тийм. Гоо зүйн одоо тэр дагалд гоо зүй эргэн тойрондоо тарих тэр ёс зүй тэ. Тэрүүгээр л ер нь явж явж арай нэг бид нар энэ амьтны чанартай гэх юм уу тэ. Энэ чинь нэг аврал ирж магадгүй маягийн санаа хэлсэн болов та тий. Тэгэхээр зэрэг урлагийг би ингээд хэтэрхий магадгүй хүндлээд ингээд би нэг алсын надын бурхны заримдаа ингээд хөвгүү тогтууч шиг хүмүүс санагддаг л да. Артист. Артист. Тэднийг би нэг тийм артистуудын хийдэг талантыг бол тусдаа нэг ийм тусдаа одоо species гэж хэлдэг шүү дээ. Төрөл юм шиг тэгж хүндэлж холын би хэрэглэгч л байсан байхгүй. А тэгсэн чинь мэдэхгүй яг ойрын үед бол харьцангуй ойр мойр ажиллаад зарим нь чинь намайгаа авьяастай энэ тэр гээл тэ өөргөж мөргөл тэнгуут жишээ нь би авьяас гэдэг тэр том гэдэг юм уу үгийг жишээ нь өөртөө нааж болох уугүй юу энэ тэр гэдэг бол аймшигтай байхгүй. Би тэрийг ингээд тусгай хүмүүс гэж бодож байгаа. Ер нь авьяастай нэг тийм одоо жишээ нь яагаад тийм гоё зураг, яагаад тийм гоё хөгжим бүтээж байгаа. Тэр чинь нэг тийм юутай даалгавартай ч юм шиг тий. Нэг тийм гоё тусгай санагдаад Цаанаасаа ч юм шиг юм шиг. Бидний энэ гоё нэг юм өдөр тутмын бор амьдрал биш үү. Тэрний нэг гоё ангид оршиж байгаа хүмүүс шиг. Тийм хүндэтгэл бол надад одоо байгаа байхгүй юу. А Vendetta-гийн V for Vendetta-гийн хувьд бол ийм юм шиг үлээ. Би яг ийм visual гэх юм уу юм арт урлагийн шүүмж хийж чадахаар мэргэжлийн хүн тэртээ тэргүй биш юм чинь. Тэртээ тэргүй төгссөн мэргэжил нь ондоо юм чинь. А тэгээ хараад байхаар яах аргагүй би ямар кинонд айгу дуртай байгаад байна гэхэр зэрэг нөгөө текстийн хүн учраас текст сайтай кино. Одоо жишээ нь диалог сайтай кино. Тэгээ аягүй киноны тэр одоо хооронд харилцан ярианы түвшин тий. Аа жишээ нь 2046 гээд би энэ киног сүүлд Анрид тэр энэ тэр бас ярьсан байгаа. Тийм ээ. How I Миний яагаад хамгийн дуртай кино вэ гэхээр тэрний диалог нь жишээлэх юм бол одоо миний хамгийн дуртай Дазайн зохиолоос тэр чигээр нь жишээ нь яриулсан байдаг байхгүй. Тэгэхээр амьдрал дээр хоёр хүний яриаг классик уран зохиолоор яриулаад амьдрал дээр ярьж байгаа хоёр хүн шүү дээ. Тийм. Тэр нь тэр кинон дунд сууж өгнө энэ тэр гэдэг бол энэ бол түвшний хувьд аягүй гоё байгаа. А түүнтэй адилхан би дөнгөж саяхан ойрхон Жокер үзлээ, тэрийг бас би жиргсэн. А Жокер бол жишээлэх юм бол харьцангуй реализм биш үү? Харьцангуйгаар амьдралын психологи тал руугаа. Тийм. Харьцангуй бидний өдөр тутмын амьдралын хэлээр яригдсан байна тий. Тэгээ илүү хүний одоо сэтгэл зүйн эмгэг энэ тэр тал руугаа. А V for Vendetta ч юм бол тэр киноны дундуур явж байгаа тэр narration гэж хэлдэг штэ. Өгүүл одоо хүүрнэл энэ тэр нь бол тэр бол аймаар өндөр түвшний классик одоо бараг юм уран зохиолын өгүүлэмжтэй байгаа байхгүй. Дотроо философи элементүүдтэй. Тэгэхээр зэрэг тэрийг чинь буцаагаад жишээ нь би тэр кино байгаагүй бол хэлмээр байсан эрх чөлөө гэдэг санааг тэрнтэй холиод хэлэх нь бол ингээд завшаан байгаа байхгүй. Ааха. Нөгөө тэгэхгүй бол юу руугаа орох гэдэг шүү дээ. Нөгөө юм логик могик руугаа орох нөгөө тал руугаа. Ааха. За тэгээд бас тэрнээс үргэлжлүүлэхэд бас нэг сонирхолтой байсан юм нь болохоор нөгөө одоо монголчуудын хайртай Монгол тулгатны 100 эрхэм гээд нэвтрүүлэг байгаа шүү дээ. Тэрний харин тийм <laughs> тэрний шүүмж нийтлэл байсан. Тэр бас тухайн үед яг анх тэрийг уншсан байхдаа болохоор яг таныг гэж би мэдээгүй зүгээр манай ах ч билүү шеэрлэсэн. Тэгээ би бүр уншаад бүр ингээд өө гэж байсан байхгүй юу. Mind blown юм шиг. Ямар гоё ингээд өнцөг вэ гэж яг ингээд харж исэн. Аа яг одоо юу гэмээр чинь нэг одоо манайхан чинь яг уу хөөрхий шаардлага хангаж байгаа гоё гарсан контент бол яг тэр бол мөн. Аа гэхдээ ингээд тэрнийгээ ингээд бүгд үздэг. Аа тэгээ нэг. тэрнийхээ хэрээр бас нэг тэр хайрцагтаа байгаад байгаа байхгүй юу? Нэг вау, энэ гоё биш үү гэсэн нэг тэр хайрцагтаа ховсдуулсан юм шиг. Тийм, бүр сая бүр ингэж. Окей, тий, ховсдуулсан юм шиг нэг тийм тэнгуултаар тэрнээс бүр ингээд бүр шаал цохиж хөндлөн ингээд орж ирсэн яг айгүй баримт логиктой гоё өнцгнөөс харуулсан, гоё үндсэн гурван өнцгнөөс харуулсан тийм шүүмж нийтлэл байсан. Харин тийм ээ, энэ одоо яг одоо түрүүн хэлдэг хоёлаа хувь хүн ба ажил үүрэг гэдэг юмыг жоохон нэг салгах гээд яриад шүү дээ яриан дундуураа. Тийм наадах чинь жишээ нь хувь хүний хувьд над жишээ нь айгүй харамсалтай ажил болсон байхгүй юу? Тийм. Одоо жишээ нь за Баатар найруулагч бол яг үнэндээ бол энэ видео энэ тэр талдаа миний ментор шүү дээ. Тэгээ юм чи их сонин байгаа сте тий. Тийм ээ. Тэгэхээр зэрэг тэр нөгөө нэг энэ байгалийн нөгөө хоёлаа яриад байгаа тэр мэдрэмжийн гэх юм уу ертөнцөөсөө халиад энэ нөгөө нэг системийн тий дүрмээрээ явж явах хэвээр юм руу халиад байгааг. Одоо хамгийн харамсалтай нь хийлэх одоо duty тий үүрэг хариуцлагыг нь ирчиж байгаа байхгүй. Тэгэхээр чинь нөгөө нэг чи тэр ментор гэх юм уу шүүмжлэх үү те тэр чинь хувь хүнээ чи сонгож штэ. Аа эсвэл чи duty үүрэг хариуцлагыг сонгох уу? Гэдэг л юмнаас би үүрэг хариуцлагыг энэ чинь одоо бас школ байхгүй да. Одоо Япон школ гэж хэлэх үү эсвэл одоо магадгүй герман философийн янз бүрийн нөлөө байгаа штэ. Тэгэхээр үүрэг хариуцлагыг сонгож хийж байгаа. За энэ бол миний duty те. Энийг би хийнэ гэдэг. Энэ ийг сонгох ухамсраар уг нь эрх чөлөөг тодорхойлдог байхгүй. Тэгэхээр өөрөөр хэлбэл би эрх чөлөөт хүний хувьд өөр сонголттой хүний хувьд тий ухамсраар за чи энэ даалгаврыг одоо юу гэдэг хийх ёстой гэдэг хийж байгаа болохоос биш. А нөгөө талаа хоёлаа ингээд одоо хувийн одоо өөрийнхөө илүү талархал ч юм уу тий. Хувь хүний талархал энэ тэр гэж бас байж тий. Тэрийг дагах юм бол бас хэцүү харамсалтай ажил байхгүй. Тэр тэгээд жоохон яг жоохон нэвт явсан. Одоо миний бодлоор нөгөө яагаад гэвэл бас би гэдэгтэй биш нөгөө тэр чинь яг миний хэлээд байгаа хэн нэгэн хүнээр хийгдэх ёстой байсан duty буюу ийм task гэж хэлдэг шүү дээ. Ажил үүсчээл жоохон удажсэн л байх л та. Тэрэндээ л байгаа. Аа бас нөгөө нэг дахиад нөгөө нэг нийтлэлээ яриад үндэсний амбиц Япончууд мөрөөдөөгүй байсан бол Япон хөгжихгүй байсан гэсэн бас нийтлэлийг уншсан байхгүй таны. Тэгээ яг хуу тэрнээс яг энэ яригдсан нийтлэлүүдийг бол би дандаа ингээд доор нь mention хийчин. Тэгэхээр та бүхэн уншаагүй байгаа бол доор уншаарай. Аа тэгээ яг тэр нийтлэлээс ямар нэг ойлгомжгүй юм харин пэйж дээр асуугаарай. <laughs> Яагаад гэж магадгүй би аль хэдийн уншсан та бичсэн хүн нь болохоор хоёулаа аймар ойлголцлын дээд түвшинд явсан. Харин тийм сонсогчид болохоор амиа хичээсэн яриа болох гэдэг үгүй юу. Гэхдээ яг хуу унш угаасаа уншилтыг ингээ холбоод өгчих болохоор гайгүй байх гэж бодож байна. Асуух юм байвал пэйж дээр бас. Яа, Болушка. Болушка. Тий. Амар тий. Гоё юм нөгөө онлайн коммуникацийн цаг үе юм чи тий. Yeah. Тэгээ яг тэр нийтлэл дээр болохоор уншичаад надаа ингэж бодогдчихсан. Окей, нийтлэг одоо хүмүүсийн ард иргэдийн ингээд нийтлэг үндэслэлээс нийтлэг нэг амбиц байж иж ингээд хөгжнөө гэсэн яг нэг тэрэн дээр та Японы жишээ гэх мэтчлэнгээр айгүй явсан байсан шүү дээ. Өөр бас нийтлэгчийн жишээнээс нийтлэлээс ургуулаад тэр бичсэн гэж тэгжсэн. Тэгээ яг хөө тэрийг уншичаад надаас яг хувийн зүгээс төрсэн асуулт маань юу байсан бэ гэхлээр бас нэг ажиглагддаг юм нь нэг тийм үндэсний баатар ч гэх юм уу нэг үлгэр дуурайл авах ёстой нэг ийм имиж хүн байх хэрэгтэй юу? Монголд ер нь байна уу? Одоо миний хувьд бол нэг байхгүй санагдаж байгаа. Одоо яадаг чи яг л нэг аймар бахархал ингээл төрүүлэлтэй ингээл омгшуулаад энэ л одоо монгол хүн бол гэсэн нэг тийм нэг юу байхгүй баатар гэх юм уу? Тийм асуулт төрж исэн. Та энэ дээр юу гэж бодож байна? Наадах чинь их гоё тийм одоо загтансан газар гэх юм уу? Чи хэрвээ жоохон дагаж энэ тэр уншаад идэг бол чинь жоохон одоо юу гэдэг либерал тогтолцоотой байх юмсан тий ардчилсан ингээд нийгмийн алдаа оноо засаад явах юмсан гэл бас үзэл санааны нэлээн дайн хийж амьдарч байгаа штэ. Түрүүний тэр 100 эрхмийн шүүмж ч гэсэн бас тэрний нэг хэсэг байхгүй юу. Тэгэхээр энэ одоо үндэсний nation will үндэсний амбиц центр гэж хэлээд байгаа. Энэ маань болохоор миний тэр хэлэх гээд хэлмээр байгаа санаа нь сүүлд тэр гүрний амбиц гэдэг байгаа чинь ч гэсэн илүү юм идэ санаа тал руу байхгүй юу. Аа хэн нэг одоо өөрийн чинь хэлж байгаа шиг ийм хүчтэй. Дүр дундаа дахин шүтээд те. Энэ маань өөрөө ерөөсөө бүр ингээд одоо мөн чанарын хувьд гэх юм уу те. Бидний энэ сонгох гээд хийгээд явж байгаа энэ үнэхээр идеалны хийж чадах юм бол те. Энэ нийгмийн баримжаатай бүр мөн чанарын хувьд зөрчилтэй. За. Ер нь бол нэг хүн шүтэх ч юм уу, ялангуяа нэг хүчтэй хүн шүтэх энэ тэр чинь чи бодоод үзтээ ер нь залхуурал штэ. Тэ? Чи өөрөө өөрийнхөө хувь хүн одоо хувь хүнийхээ идеалыг бүтээх тэндээ ингээд эрэл хайгуул хийхгүй ингээд нэг юм копидмоор байгаа. Аа, бэлэн юмыг копидмоор штэ. Нэгд. Хоёрт даатгамаар байхгүй. Аа. Чи залхуурал ер нь бол хариуцлагаас өгч байгаа. Даатгамаар штэ. Нэг л одоо нэг мэдэхгүй одоо хэн чинь өрсөгч юм уу сэлмээ суглаад л одоо ингээл те. Морь унаж давхиад л юу дүүгүртэх ч ёстой юм те. Мэдэхгүй сүүлдээ бүр танк унаа явж исэн штэ. Тэг хүнд одоо бүр тийм аймар юу өгч штэ. Одоо тийм бас аймшигтай мотивац өгч байгаа байхгүй. Баатар хүссээр. Тэр чинь тэгээд тэр пулемётоор та нарыг өөрсдөө явбал яах вэ? Айц үз. Түүхэнд бол айц үсттэй. Түүхэнд бол ер нь бол том эрх мэдлүүд буцаал тэгэл одоо нухчин дардаг те. Хэлмэгдүүлж ирсэн хамаагүй урт штэ ер нь. Тэгээд тэр одоо би хэлээд байгаа ш. Дэлхийн одоо энэ оюун санааны архив ингээд хийж ирсэн юм чинь бодитой. Жишээ нь Волтер яагаад эрх мэдэл ялзардаг гэж хэлсэн те. Тэр чинь ингээд нэг төрийн дэглэм мэглэм үүснээс хойш ингээл үүссэн л бол ялзраа те. Хяналт хэрэгтэй байдаг, буцаад хүчирхийлдэг энэ тэр учраас тэр чинь судлаад ингээд юм хэлээд өгсөн байж тээ. Тэрнтэй адилхан та нар ямар нэг ингээд тэр хүний хүч мүч сайн сайхан тэр тухайн хувь хүний индивидуал дээр биш. Бид нар бүгдээрээ энийг spontaneous order гэж бас хэлээд байгаа юм л та. Зарим утгаараа бол Монгол бас аймар гоё юм юу байхгүй. Дор бүрний хөдөлгөөнтэй юм бас ийм давуу талтай л та зарим орныг бодвол ялангуяа сүүлийн 2 3 жил их тийм болоод ирлээ шүү дээ. Тэгэхээр зэрэг эн чинь гоё юм нийгмийн дэглэм гэх юм эн чинь өөрөө дэг журам гэх юм уу гоё ийм органикаар тий. Энийг тэр хэн жишээ нь Хайек бол нөгөө нэг хүн бүжиглэсэн нэг юм зах зээлийн газар байдаг шүү дээ. Тэнд хэн ч босс биш тий. Аа. Хүн болгон л ингээл гоё өөрөө өөрийнхөө тэнд юмыг хийж штэ. Тэр шиг л бид нар энэ ер нь энэ улсын оролцооны хувьд ч гэсэн ер нь бол бараг тийм байх ёстой юм байл. Тэгэхээр энэ аюул идеалны одоо нийгэмд дэлхий дээр жишээлэх юм бол орлого хуваарилалтын хувьд ч гэсэн идеалаас улам жишээ нь холдоод байгаа жишээтэй тий. Сүүлийн 50 жилийн чиг хандлага бол. Тэгэхээр бид нар нэг тийм хаа нэг газар юм төгс юм байгаа л тэрийг бид нар нэг аймар гоё баатартай орны систем хуулах гал эсвэл нэг эдний ил одоо үйлдвэрлэлийн систем юм байна. Энэ тэр гэхээр бас загвар яг үнэндээ бас бүтэн үүснэ үгүй үгүй байхгүй. Аа. Тэгэхээр ерөөсөө тэр хүчтэй баатар авраад энэ тэр гэдэг бол энэ бол ерөнхийдөө нэг тийм бас тэр patrimonial гэдэг юм яг системийн хэлээр бол эзэн одоо юуны мастер баатар боолын шинжтэй ч юм уу те тэрнээс үлдсэн чиний тэр нэг хамгаалалт хүссэн ч юм уу энэ тэр бас сэтгэл зүй байгаа шүү дээ. Аа. Тийм тэгээд танк унаж явж байгаа яах вэ гэдэг асуудлыг бодох хэрэгтэй шүү дээ. Одоо ингээл ер нь захаасаа та яг уу өнөөдөр хоёул тийм яриад яг уу. Тэгээд захаасаа ер нь ингээл бас нэг эвгүй л байгаа шүү дээ. Аа. Айц үстэй л. За. За хоёулаа чинь бас л цаг шахуу айгуу гоё ярилцлаа. Тэгээ би бол өөрийнхөө хэмжээнд асуухыг айгуу ярилцахыг хүсэж ирсэн юмнуудаа бас асуулаа. Тэгээ танд одоо өөр үлдсэн юм байна уу? Өөр одоо бол <laughs> подкаст сонсогч уншсан хүн чинь ер нь тэгэл одоо өөрийнхөө нөгөө магадгүй бүтээсэн хувцас бүтээгээд өмссөн байхыг харах гоё байдаг шиг л уншаасай л гэж бичиж байгаа юм чинь уншсан хүнтэй энэ тэр ярилцах бол аймар гоё байгаа байхгүй тий. Баярлалаа уншаад ийм өөрийнхөө сэтгэлийг хуваалцаад ярилцсан. За. За ингээд хоёулаа одоо дуусгая да тий. Тий. Манай урилгыг хүлээж авч одоо season маань 7:40-тай байгаа. Тэгээд одоо хаалтыг та ерөнхийдөө хийж байгаа байхгүй юу? Тэгээд урилгыг хүлээж авч ингээд аюу гоё чөлөөтэй ярилцсанд маш их баярлалаа. Тий. За энийг үзэж байгаа бүх хүмүүст баярлалаа. <laughs> Монголын ард түмэндээ. За окей. Ингээд подкастаа дуусгах. Тий. Тий. За bye bye.